За, сайн байна уу, эрхэм хүндэт үзэгчид ээ, өнөөдрийнхөө бичлэгээр өндөрч гэж би бүр бичлэг хийгээгүй харсан 2 7 хоног болсон билээ. Тэгээ яг ч голоор нь хийх зав гарсангүй, яг хийх нэг өдөр байсан л гэхдээ тэр үед аймар залхуу үрдээсэн. Тэгээд өмнөх хоёр бичлэгэн дээр Mink V3, тэгээд бас нөгөө нэг өмнөх бичлэгүүд дээр жоохон алдаа гарсан билээ. Зарим дээр нь дуу муу цаана чаргаж мургаад. Одоо бол ингээд чимээгүй орчинд хийж байна. Тэгээд одоо би ингээд эдитлж чадахгүй байгаа байхгүй. Тэгээд дараагийнхаасаа эхлээд компьютер дээр хийнэ гэж бодож байгаа. Тэгээ бас компьютер дээр хийхэд хэдэн асуудал гарах байх. Тэгээ дараагийн бичлэг нэг үсрээл нэг 2 юм уу 3 эсвэл 4 хоногийн дараа гарч магадгүй. Тэгээ бичлэгийг үзэхээс өмнө эхлээд лайк болон subscribe дараарай. Баярлалаа. За, эхэлцгээе. Нэрээ өгч болдог юм шүү дээ. Oh, what the fuck. I am pro. No, I'm noob guy. Hope you guys гэж. За, зүрийн дэмжлэгчдөө. Тэгээ та нарын Evo Arsa-ыг тоглож үзээрэй. За, эхэлчихлээ. Oh God. Энэгээр хурдлан, энэгээр цохих юм уу, тийм ээ. Энэ үе Snake Eye шиг адилхан юм байна. Юу л нэр юм мартчихсан. Яаж харин таниад үлдсэн юм. Нэг алан дуу. Иш. Нас тоглож явах хэцүү юм байна. Бүн. Хи хи. Бацаан. Тэгэхээр л одоо энийг балж чадсан үү? За, бэлээ бэлээ. Гэтэ би ингээд нөгөө нэг яг энэний өмнө нөгөө леопард идсэн бичлэг хийсэн байхгүй юу? Тэгсэн яагаад ч тэр нь ингээд юу яагаагүй заяа юу? Юу аагүй юу аагүй шийч. Тамирчин нөө нэг яг нөгөө эдитлжээс чинь failed гэсэн заяа юу. Тэрнээс нь болоод юу байгаагүй. Тэрнээс л би уг нэг леопард идээд массын тулсан нэг бичлэг, тэгээд юу бичлэг хийсэн байхгүй. Газ идсэн бас нэг бичлэг хийсэн байхгүй юу. Тэгс чи тэр хоёр нь хамгийн аймар нь failed-сэн заяа юу. Тэгээ азгүй бол бараг энэ ч failed дээ гэж. Ямар хэцүү тоглоом бэ. Би Би жоохон. Надаа яг ч бичлэг хийхлээр нэг алдаа байдгийг би мэдсэн. Тэр нь юу гэхлээр би бичлэгийн минутыг аймар бага хийдэг юм байлээ. Тэгэхээр энэ удаа нэг аймар удаан инэ. Удаан хийх гэж үзнэ. Үу, 7 level. За, бас гайгүй явж шүү. Би нэгдээс бараг XP аваад байгаа юм уу? Би бараг энэ идээд байгаа юмнуудаас л бараг их. Оо, хоёулын зэрэг. Хо би хамгийн их юм болчихлоо. За, одоо бол үхэж болдоггүй юм шүү дээ, залуу минь. Бараг дөнгөсөн миний харсан энэ хоёр чинь бараг ялгаа байхгүй юм шиг, адилхан зэрэг гэж. За, үүнд энэ арай том биетэй явах. Юу хийхгүй ч дээ. Би үргэлж босс нь, та нар босс байх эрхгүй. Тэр ч одоо ямар амар. За, одоо намайг гүйцэх юм ч байхгүй. Гэт намайг алж чадах хүн нэг нэгэн байгаа л та. Гэтэ өдөрж очиж хайч чи унтаад байгаа юм яагаад. Оо, ёй. 31 шүү дээ. What the fuck? Чи range ямар амар хол юм бэ? Оо yeah, what the fuck? Яг яг. Би тэгээд. Оо, чааваас та. Эс тоглож байгаа хэцүү юм байна. Тийм билүү. Тийм биш, өөрөөсөө ган нэгэн level ээр бага малч баярлаж дээ. Үгүй, оо за юу. Хүчний чөлөөч төр. Үү. Амар азтай ч. Би яаж 20 level хүрч, би яаж 20 биш юм аа, 15 level хүрье явъя. Би дөнгөсөө бараг 10 level хүрчлээ ш. Юу тийм болов юм. Эс ганц юм бол. Энэ одоо намайг алах гэсэн баг та. Одоо 8 level дээр юм болчих шүү дээ. За, бас энэ гэтээ энэний энэ нөгөө нь одоо энэ чи байгаа нэг урт хутгатай энэ чи байгаа юм байна шүү дээ, тий. Энэ бүр арай л их урт хутгатай байгаад. Хоо би дахиад онолчлаа шүү дээ. Одоо л хүчилдэггүй юм шүү, залуу минь. Би тэгж хэлхий боллоо. Нээрээ бодоод байсан дөнгөсөө тэгж хэлээд үгсэн. Би ч энэ чинь 13 level хүрчин бол нэр энэ чинь бейс боломж хүртэй болчдөг тий. Үү, идэвчүүд яагаад яа гэдэг юм бэ? Барахгүй шүү. Гүйцэхгүй шүү байгаагаа. Ингээл босс гний аварган хамгийн их онтой болж байгаа юм да. Нэс тоглож жоохон fighting style. Йоо ёо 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 ма. Тэр ингээ бейс болон цохилт болж байгаа. Йоо. Хоо ямар гоё болчих. Я дүнсээ би өгөх гэжсэн, алах гэжсэн үү? What the fuck чи юу хийсэн бэ? What the fuck? 13 оо 13 level болж ийм болчихсон минь гал гал. Би нэг алал чамаас юм бол. Болдоггүй ш. Хэ, одоо ингээд би чамаас юм болцоо. Тэндэг бандгацсан. Хо ямар ачин бүр нөө жинхэнэ намгийн нохой мэл гэдэг чинь энэ баг та. Үү, за зээл oh my god, би дөнгөж дарж амжсангүй. Хөө эндээс эхлэх юм уу те? Хөө за хөө галгал. Ямар гоё болж байна. Дүнс ингэхдээ guys хүмүүс зүгээр шууд ийм болчихдог. Би очиж ганц шаашна гэж яахгүй л бах та тий. Oh my god, за. За гоё юм болчих. Дүнс ямар бусаг гоё гай. Гай. Ямар азаар дүнсээ хагалж байгаа. Ингээл үү нөгөө нэг ямар ач явчихнаа. Аллаа штэ амар. Нэг би аль шиг өөр алаад байт шин. Хэ манай ногоон мэлхий. Намгийн ногоон мэлхий дээ. Чаран цон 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 цон. Уй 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 уй. Юу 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 юу. Бэн. Хо тоор. Шин эдрээ яг намайг тонгосонгууд өөрсдөө ингэ томсоод хаа юм. Ямар хачин юм бэ? Би зүйл юм болохгүй л хэл та. Балцдаг ч юм болов. Хүү балчлаа хүү. Бол тэржсэн бол баран да. Балчин да. Нүцэх гээд байгаа юм. Хо шидтэн боллоо ш. Чи дахиад үр шидтэн байгаад нь үгүй. Юу гушаа. Йоо би ч хараал. Яг үгч дүнс. Биш дүнс тэр нэг амар гай гай. Oh, what the fuck? Nah, bro. Би дүнс ямар амар хурдан даралт double хийж. Одоо дөрөвдөө бацаанд түгчнэ л. Одоо буцаа 16 болчихсон. Хэ хэ. А баярлалаа тийч. Би яг үллээ шүү. Йой. Oh my god. Ээж ямар ч удаан. Би өө та нарын эцэг чинь байна гэж. Нэг амар хачин гээд байгаа биш амар гээд байгаа гэж тийм ч юм. Одоо би болсон муухай гургалтай юм. Хүү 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 хүү. Чаддсан болов уу чи? Чадахгүй шүү дээ. Энэ чадахгүй шүү дээ. Өөр хүн шиг хүчдэг ш. Тэр биш бод энийг барахгүй. Э? Э? What the fuck? What? Э, дүнхсий зүгээр амар зүгээр ш. Хоёр ингэж алах байсан юм. Oh my god. Би өглөөс дөнгөс ээжингээ хичээлдээ явж байгаа, дөнгөс ингээд гэртээ орж ирж бичлэг хийж байгаа одоо бүр яаж одоо барахгүй л та. За больё. Oh my god, 6 level. Дөнгөж 6. Хоёр хүртэл надаас зугтаж чадаад идэв шүү би. Би зүгээр 6 level хэн ч биш юм байна хөөе. Хүү за. Oh my god. Хөө. За за. Тийм аз гэж байхгүй хаа юм чи. Хөө бүр 3 бүр 1 level дээс эхэлт юм ер нь. Хөө ямар гоё юм бэ гэж. Юм үхсээр нэгдүгээр баринд ордог гэж. Үхсээр хагаад ч зүгээр ингэж гүйж ал нэг нэгт. Эндээ ороод нэг ч мэдэхгүй. За одоо ихсэн. Одоо жинхэнэ мат чи гэж өөдөс хүн байна. Чи бас юм оо за. Арай жингээс барахгүй байна юу. Өнгөрч байгаад үчдэг ш. Тэнд нэг цохилтоор хоёр болж double kill гэж орд юм болов уу? Хоо. Тэгээ наа доошлоор дээшлэр байгаа юм татах юм. Дөнгөс бүр аймар том 15 мам level тэйсэн чинь одоо биш нэг 6 3 мянган юутайс чи одоо энэ зүүн дээд булан дээр харагдаж байна. Юм яаж нусгоож байна. Бүр дээрээс нэмээ нусгоож байна гэж. Юу хүсэн ч нусгоож байна гэж. Дээрээс нэмээ нусгоож байна юу хүсэн ч үгүй. Нусгоожоо дээрээс нэмээд өсөөд наа гэж гэж байна. Би хажуур зүүн юм идэв гэж байна. Оо. Одоо юм жинхэнэ ингэж өгөхгүй шүү. Ээ мө бацан ч өнгөрч юм шиг хүчдэг шүү. Э? За. Өнгөрч явж байсан өөрөө өнгөрч явж байгаа хүчдэг ш. Энэ бүр энэ хоёулаа би биенийгээ ариун гэж алсан би тэр алчдаг ш. Энэ зэ титрээ гарах хаа. Гэхдээ хамгийн гол нэгдүгээр хүн юм болов под юм болов? Тэр л хамгийн хачин. Намайг ингээд том болохоор томроо жижигрээд ингээд чи одоо нэг ёсны бот л гэсэн үг лээ. Оо. Энийг ал. Бардаагүй шичнэ. Хурц элемтэй ч гэсэн. За бейсболын цохиуртай. За манай бөмбөг хаана вэ? Гэхдээ хамгийн амар нь нөгөө ML шиг ML энэ мобайл шиг дэлгэцээ хөдлөгдөггүй юм байна. Тэр суугыг ал. Барахгүй шүү, бардаггүй шүү. Угаас намайг хэн ч барахгүй л дээ. What the Oh my god, би дөнгөсөө тэр leaderboard. тэр гэнэ. Тэр зүүн дээд булан дээр байгаа юмыг харж байгаа, би дөнгөсөө үхчихлээ штэ. Чамаас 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 ямар аймар юм чи ёо. Яачлаа. Дээрээс нэмээд чамаас бас чамаас ч гэсэн зүг болсон. Би уйлах гэж байна. Монгол хүн маа. Эдээ барахгүй биш зугтааснаа бараад байгаа нь ёо. Барахгүй биш зугтаастай бараад what the гацаад идэг. Маа маа оо үе үе хүй ингэж дэлбэрэхгүй ёо. Ихтэй ингэлээр жоох гацаад ёо гэж шүү. Ингэлээр жоохон гацаад байна. Хамгийн дээд нь энэ ч одоо 11 л 12 11 ч нэр бэс болон зүгээр шүү дээ. Ямар хүрдэггүй шүү. Оо би босс оо босс бөөс. Бейсболын цохиулт. Эпотора. Би чамайг өдөл бейсболын цохиулт. Энийг өшгөлөө өшгөлөө. Цохиод мэ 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 энийг зодчаал. Би жоохон гараал гэж. Угсаа үүндээ яг жинхэнэ үр түн дүр дүр oh my god. Жинхэнэ дүр төрх нь муу хүүхэд байх үед. Хэ хэ энэ чи 12 level. За би 12 level байхад бол энэ ч одоо юу ч юм да аргуус юм уу да. Яг ч би ийм л тоглодоггүй мөртлөө яаж ч сайн мэдээд байна гэж. Би очиод алчихна гэж байх уу? Би монгол хүн болохоор алдаггүй болов уу шүү. Юусэн шүү. За одоо л хүртэг заяа байхгүй. Тэгээ одоо би яг энийг энэ дээр өгөх юм бол энэ бичлэгийг зүгээр шууд дуусгалаа. Oh my god. Йой. Йой. Наад ч одоо яг одоогоор бол аймар олон асуудал. Яг эхнээс эхлээд тооцоо үл 3 нэгт нус гоожиж чинь, хоёрт өлсөж чинь, гуравт танид хүрсэн гэж. Дээрээс нь хоол өвч би одоо халуурч байна гэж. Халуурж байгаа туцаараа бичлэг хийгээд сууж ийн гэж эргүй юм байхгүй те. Надаас өөр. Ямар. Хүү. Тэгээ сүрэдрээ бархам. Ийшээ хямдалтай худаа орж үзэж байгаа юм шиг. Би 16-аас ийшээ гарч үз. Энэ чи одоо юу юм бэ? Бараг range хагавтай юм уу хайш юм бэ? Яаж ингэж аймар урт яваад байгаа юм би ойлгохгүй байна. Би ойлгохгүй. Би ойлгохгүй. Байна. А бид өнөөс бичлэгээ дуусгах болчих. За одоо яг энэ дээр өгөх юм бол за тэгээл зүгээр шууд энэ бичлэг дуусаа. Аа ма ма өө. За. Яаж. За ингээд өнөөдрийнхөө бичлэгийг юу аяда. Тэгээд бичлэгээ дуусгахаас өмнө хэрвээ like болон subscribe дараагүй бол дараарай. Хэрвээ like дарсан бол биш ээ. Сэлэр. Хэрвээ subscribe дарсан бол айл гэдэг товчон дээр нь бас зэрэг дараад өгөөрэй. За тэгээд өнөөдрийн бичлэг дууслаа энэ хүрээд. Харин би та нарт хэлсэн дараагийн бичлэг 2 3 хоногийн дараа ч юм уу өнөөдөр биш өнөөдөр юу гэж. Дараагийн бичлэг. Чадвал би компьютер дээр хийх байх, чадахгүй бол би компьютер дээр хийхгүй утсан дээр дахиад хийж магадгүй. За тэгээ лайк болон subscribe дараарай. Үзсэнд баярлалаа.